Төсвийн гүйцэтгэл жил болгон хилцдэг тайлангийн аудитор оруулаад аудитын тайланг бас жил болгон хилцдэг. Ингээл явдаг юм нэг баахан дүгнэлт гардаг. Одоо төсвийн хөрөнгө оруулалтын үр нөлөө хэрэгжихгүй байна. Хэрэгжилтэнд нь тавих хяналт сул байна. Төсөв ерөнхийлөн захирагч нар одоо ингээд эрх мэдлээ хэтрүүлсэн байна гэд баахан дүгнэлт гаргадаг. Тэгээ одоо аудитын газар бид нарыг бол гүйцэтгэл засаглалд ажиллаж байхад бол нэлээд тийм хүчтэй арслан бар шиг ажилдаг байсан. Одоо нэг тийм шүдгүү арслан гэж их хиллэг гараад байгаа тийм шүдгүү арслан болсон юм уу хаашийн. Тэгээ нэг баахан дүгнэлт уншдаг хариуцлага одоо энэ чинь маш олон гишүүд асуулаа шүү дээ. Хэдэн албан тушаалтанд ямар албан тушаалтанд ямар хариуцлага тооцсон юм бэ гэдэг. Яг өнөөдрийн байдлаар нэг ч албан тушаалтанд хариуцлага тооцоогүй юм байна. Та бүхний хариултаас тэгж харлаа. Манай аудитын газрын санхүүгийн аудитын газар наран чимэг дараа хариулна. Айла Хүрэлбаатар чи өөрөө хариул ийшээ дэж хөндлөө цагаас суугаад хааш. Хүрэлбаатар ерөнхий аудитор за яг ажиллаа аваад удаагүй байгаа бах. Дараачийн удаагийн тайлангаас эхсүүлээд өөрөө тайлангаа хамгаална шүү. Юм руугаа ор, ажиллаа хий. Хулгайч хулгайчийг бариараа гэдэг шиг юм болох гээд байна. Одоо өнгөрсөн намрын чуулга эхэлж байгаа төсөв хилэлцэж байгаатал манай арчилсан намын бүлгийнхэн хашгираал тэр хулгайч нараа бариач, шоронд хийгээч, хариуцлага тооцооч гэдээсэн. Одоо сүүлдээ хин нь хулгайч юм бэ гэдэг одоо энэ дотор бүр хулгайч аа өөрснөө тал талаасаа хайгаад бүр олгоо боллоо шүү. Хариуцсан тогтолцоо байх ёстой. Энд дээр хариуц тооцоо ажиллах ёстой. Төрийн аудитын тухай хуулийн дагуу бол төрийн аудитын байгууллага акт, шаардлага, зөвлөмж хүргүүлэх эрхтэй. Тийм учраас одоо албан тушаалд нэг одоо ажлаас халах, чөлөөлөх, тэрний торгох ийм эрх байхгүй байгаа хуулиараа. Тэгэхээр бид нар бол акт, зөвлөмж, шаардлагыг хүргэж байгаа. Нэг зөвлөмж, шаардлага гэж хууль яриад байгаа юм. Хуулиар бэрчин гөрөхгүй байгаа бол эрх мэдлийг нэмэгдүүлж байгаа гэдэг нь маш шалгаад тэр дураар авралдаг хүмүүсийн хийх ёстой газар руу нь явуулалт. Юугаа хийгээс ухаад. Өөрт чинь томилогдсон дараа хэлсэн шүү дээ. Нэг юм шүдгүү байгуулгуулчаад байгаа. Илэрхий юм байж байхад хажуугаар нь чимээг өнгөрдөг. Тэгээд асуулт асуухлаар манай хуулиараа зөвлөмж шаардлага хэрэгүүлдэг. Наад юм эрх мэдэл чинь хуулиар дутаад байгаа бол Ё.Баатар дарга та нар юм оруулаад ирэлт. Тэгээ энэ илэрхий дураа авирлаад элдв юм хийгээд байгаа этгээдүүдийн тэр албан тушаалтанд хариуцлах асуудлыг тавих хэсвэр аргагүй шүү дээ. Яах вэ?